За, энэ өдрийн мэндийг хүргэе. Мөн чанар гэдэг шүлэг бичсэн, би үүнийг хуваалцъя даа. Сэтгэлийн минь халаасан дахь мөн чанарын илүүдэл мөнх бус сэтгэхүйн толинд төсөөллийн халил яс цус сүүдэр торгосон хүн тэнцлийн минь мөр жаргал зовлон сүнсэн захирагдах буян нүгэл минь бурхан чөтгөрөө. Эц төгсгөлгүй шоргонд үнэн худлыг минь шүүгч үйлийн мөр. Эцэг эхийн минь сүүлчийн захиас эхлэлтэй бас төгсгөлтэй. Энэ л яваа насны минь оршихуйн тойрог төрөх үхэх элээх насны минь ганцхан хань зөршгүй маргашгүй сүүдэр минь ээ. Анги нийгмийн шуурганд амьд яваа минь л эр зориг. Алсаж унтрах итгэлийн минь гуйлга урттай богинотой. Ахархан насны минь мөнгөн тоноглол алдаа оноо аяллын минь хэтэвчрэндэх задгай мөнгө чи амьдралын минь бүхэл туршлага. Хар цагаан сүлэлдэх арьсны минь өнгийг илчлэгч өдөр шөнө хараал ерөөл амьтны шүсээр булуулагч алдар минь хязгаартай хаан гуйлагчин аль нь ч үл хамаатай юм эрх буцахад хатангар бодрлын минь хавчгар үзэл санаанд хэн байх нь хэнд ч хамаатай юм байна. Золвин гөлөг шиг төөрүүлж орхисон өнчрөл чи минь айдаслал. Жорыг минь бичээгүй өвчлүүлж орхисон эмгэг чи минь итгэрэл. Зүүдэн гэрчээс сэрээлгүй явчихдаг ижий минь та миний залбирал. Зовлон тосож жаргаж тэвэрсэн хатуужил чи би хүний мөн чанараа. За.